Юу хэлсэн гайс. За тэгэхээр өнөөдрийн бичлэг хэлэхээс өмнө та бүхэнд хүргэх нэг маш том зарлалын чанартай мэдээлэл байна. За тэр нь юу вэ гэхээр өнөөдрийнхөө бичлэгийг хийхэд тусалсан Mockup-ийн хамт олонтой өнөхөр их баярлалаа. За тэгээд Mockup-уу гэдэг нь болохоор ийм онлайн шопинг вебсайт байгаа. За тэгээд манайх ийшээ ороод би доор description link-ийг үлдээчих болно. Тэгээд бүгдээрээ тэр link-ээр ороод энэ хүү сайтаас ачлах боломжтой байгаа шүү. За тэгээд энэ хүү онлайн шопинг нь болохоор маш олон төрлийн бараатай байлээ. Тэгээд маш хөөрхөн хөөрхөн юмнууд надад бол зөндөө харагдсан. Тэгээд манайх одоо энэ чээс харах юм бол энд түнх accessories, shorts, jeans, утасны case гэх мэтэл маш олон бараатай. Тэгээд ийм вебсайт байгаа шүү. За тэгээд хамгийн гой мэдээ нь хэрвээ та бүхэн TJ Тэмүүжин TJ Тэмүүжин гэдэг энэ промо кодыг ашиглах юм бол та их хүссэн бараагаа энэ сайтд байгаа бүх бараанаас 30% хөнгөлт идэх боломжтой юм байна шүү. Бүхэлдээ 30% хөнгөлт. За тийм болохоор манайхаа иш орж зочлоорой гэж хүсмээр байна. За тэгээд ингээд бичлэгрүүгээ орцгоё. Эй, yo, you guys, TJ Ben. За тэгэхээр өнөөдрийн бичлэгээр хэдүүлээ бидний шинэхэн эхлүүлээд байгаа цуврал болох Zookeeper Simulator эсвэл Bad Guys at Zoo гэдэг энэ тоглоом өргөжлүүлэн тоглох гэж байна. За тэгээд ямар ч гэсэн өмнөх 2 эпизодуудыг үзэж өмжөөгөө л яг одоо үзэрээ. Эпизод 1 нь миний channel дээр ахаа 2-т нь болохоор Alex-ийн channel дээр орсон байгаа. За тэгээд доор description хэсэгт бас линкүүд нь байгаа. За тэгээд товч хурангуулаад ярих юм бол хамгийн ихний эпизод дээр сарамчингийн нэг өдрийг харуулдаг бол 2-т өдөр дээр нь зааны нэг өдрийг харуулдаг. Харин өнөөдөр хэдүүлээ юу болж яаж сонирхолтой өнгөрүүлэхийг харцгаая. Тэгээд өнөөдрийнхөө сонирхолтой нэгэн Zookeeper Simulator тоглоомын хамтшигт рүү орцгоё. Зэг пар тоглоом руугаа ороод ирсэн байна. За тэгэхээр миний хэлсэнчлээ өмнөх эпизод 2 эпизод дээр болохоор нэгэн дээр monkey, нөгөө тэн дээр elephant болсон. За тэгээд одоо энэ дээр нь болохоор fish гинэ. Fish нь орчихжээ. What the fuck? What? Hello. What? Зэг тэр бот тэр буцаад миний дээр хүрдэрлээ. Би тэгээд энэ удаагийн өдрөө болохоор анаашны нэг өдөр болохоор шийдлээ. Яа, анаас ч бас л өндөр ш. Ма нүгөө анаш хаач юу? Энд үхсэн юм шүү дээ. Газар нэг анаш үхсэн байна. А амтай голтол юм. Мод ярд тавхаж байна. Блог толгойч мод нин. Би сая анзаарахгүй шүү дээ. Таник өөр газар явцсан болоо гэж бодсан. Яг хүмүүс л анаш хандасан. Хажуу чи эргэн фейл дээрээс сая. Тэрд ингээд хасаад гарч ирсэн. Оо өсөлт мөсөлт бол хөөхөн. Оо Оо, мэр юу ч зодд тем байх вэ? A few moments later. Би тэнгэрээс бууж ирж байна. Яа, тэнгэрээс унахад ч бас өвдчих шүү. Чи хаана явна? Аа, би арс. Йоо, яг арс бардтай юу орох ч баг. Хаана төглөө? Аа. Пирамид уу? Уу. Аа, энэ өвдчихэд. Ээ. Ээ, энэ ара. Оо тэгж. Ад би чинь зөгтгөн бүр амар гоохор. Тэр ёо what the fuck? Юу? Хөөе. Сэ чи толгой. Йоо. На чи ингэ зөгтэй бэ? Оо what the fuck? Миний хүн бүр миний хүн гээд миний анаач бүр өөрөө зөв номорч удаад байдаг. Салио. Көгшөн зөхөл. Оо та намайг зөгчөдөх юм. What? Энэ үстэ хөл би нэг үлдсээр харж байгаа зөхөй та. За. Бум. Йоо. Яагаад байгаа бэ? А зүгээр мөрөд а нөгөө нэг ирээдүйн юм гүшүү өдөр шүү дээ. Ирээдүйн юм гүшүү дээ. Хоёр нөгөө нэг юу? Юу гэдэг лээ. Дензан орчлоо нэг хошоогоо нийлүүлсэн. Ирээн чилээ өөртөөс хорон жил мэдгэв гэнэ. За ингээд оо за за болж шүү. Болж болж за. Үгүй чи өрөөлөө барьсан байх чинь. Өрөөлөө барьсан байна. Бай соч. Юу чи? Үгүй соч болдгоо нэсэ. Би тийш яаж болох вэ? Үгүй ээ, артлаар бүр ингэ дүүтэн зөриүлээд хийцсэн юм шиг бүр зогсож байгаа юмсан. Үгүй шингэл гоо юм шиг бүр амар өндөр дээрээс замаа харж маараа. Аа. Анасаар жолоодулж байгаа та хэдч гоё ч байгаа хта. Оо shit. Үгүй шүү шүү шүү. Биш. Sorry. Нэг амар золгүй юм болоод нөө. Юу вэ? Зогсоорой. Зогсоорой. Энд усны өхөр амиа орж ирсэн дотор. Гүшөө. Үр толгоо гараач ёо. Ичээч. Усчих гэхээр ус. Йоо, би уу усууж байна. Йоо, ямар ивгүй харагд юм бэ, fuck. Яс ингэ нэ. Йоо, тэгээд би татталхтаа ингэ хүзүүгээ буцаад өөрлөгөө татталхтаа ингэ зөхүүлчихэд тах юм.
Оо энэ юу өнгөөр орж ирээд буцаа гараа. Би толгоо. Усан дотор. Тэ толгоо чинь газарлаа усцсан шít. Оо яа би яах вэ? Толгоо гав ёо. Йоо наач ямар хэрцгий харагдсан юм бэ? За урагшаага яваад. Йоо яа. Оо алга болцсон. Оо. Это гиги. Оо энэ энэ. Йоо. Ойрлж ирж унч мунч энэ тэр. Тэр Маус нэг их дарчаад ингээ буцаад бийтэйг нийлхтэй ингээ захиулаад гиснээ ингээ буцаж босч чадахгүй нэмэр. Аа! Яра, яра, гөрөг чавцтай биш үү? Оо! Бум! Тимэстэй. Сарс, сарс, сарс. Ой, чи парк ирдэн шиг дураг авах нь штэ. Зайлах. Тийм ээ, тийм ээ. Би ч би таныг онох гээд үзэв тийа. За, за. Би ч энэ тэгээ урагшаа зохтох юм уу, арагшаа зохтох юм уу? Урагшаага яг наандар наага толоор байгаа гэсэн үг. За таныг оонох болтугай. Аа тэр мод тэг. Би ч үгүй таныг оонч болох юм би ч үгүй та наанаа цагч та. За би нэг ойрхон байж ийцээ. Тэнгэр эсрэл. Наанаш болоод би нэг илүү тод харах өндрөөс харах хэрэгтэй байтал. Яа. Чи юунаас вэ? Тэ чинь ко өндрөөс бараг бүр юунаас хараад шүү дээ. Чаана на. Тимэн дэр шít. Ва. Тимё. Йо. Йо, Тимэ. Нэг бүхэн бүр амар болохгүй газар л орцсан. Ват. Хойло нэг үнэн бүтгэхгүй хоёр анаа шүү дээ. Нэг нь машин унц нэг Тимэ унц. Хамгийн гол нь аттайгаа бүхэн хаана байгаа шаардаа. Эй, тэр ач болж байгаа мó. Эрэш яа ивэр өмнөс бүх сүвтэй байх. Бүх сүр авчиад байгаа биш үү тей таавар. Йоо йоо юм бэ. За, барнат товчон боллоо. Арслаа арслаа. Эй. Чаддсан бол байна гоо гүцэр өгсч үлээ. Эй. Эй, мангар хацанаа дүнийга давж гарч чадах гэлтэй. А тэнгүүд энэ дээрээсээ. Оо, биш энэ дээрээсээ. А энэ дээрээсээ маавс нэгэ дарж болтгоо юм байна. Харуулж болтгоо юм байна. Адаарч ээ. Адаарч. Тэнгүүд ээ. Ой, чи энэ хойдлог хоёр хөлийг аралда ингээд урагшаа нэг буу шиг гарцаа. Оо, перфект. Яа, за уучлаарай. Йоо, та бүр намаг. Би бүр газар хашиг нэвдчихсэн. Хашиг нэвдчихсэн зохтор өгье. За, зохтор. Зохтор, зохтор, зохтор. За, за одоо нэ одоо шууд тэмээнээс зэрэглэл ахаад энэ ягаан машин цуна. Яасан ч ягаан гэдэж. Оо, sorry, санамсаргүй. Хүш. Хойл нэг гранат мэрнатын байрж үзэт та. Оо, чаач жоо. Урт дурак болохоор ингээд юмд орооцолтож унаад тах юм. Чаач жоо. Үх чинь. Оо, эндээс харс. Гранат энд байна. Би чинь хамран дээр шуудах таасан. Оо. Бид тэр усны үхрийг ямар орлоготон таслаа. За, маа бүгэн өгшөө. Хойло долинаас юу ч болдгоо нэсээ. Тэт чинь бэндэг ондоо. Оо, энэ мөө яг намайг шидсэн чи хөдлөхгүй тохсож байна. Энэ аа шидсэн чи хөдлөн ачих юм. За, энэ оногдохгүй юм байли. Мэддэг хүний л оно дөө. Амар орлох туслах үйлчилгээ. Чи юу юм бэ? Юу ирсэн? Лазер ирсэн. Таник оноогүй сая. Ой! Ой! Юунаас сурчаа вэ? Үтгэ чам дээрээс очсон шүү дээ би. Оо, за. За чи тэгээ зогсооч та. Ой, наанад яач гэсэн. За, одоо тав. Бум! Уу! Алт юм биш. Бослогоо хэр урт сурах юм зүгээр байлаа. За, тэгээ тэгвэл байж би энэ тэмээнээс зурцлагаад аршаа татна. Оо, тэмээ хөдлөд гэсэн чи би ингээ агаар дээр сурнас. Харин чи бас түр хөдөлсөн чи гэсэн үгхгүй юу? Оо, нүү анаашны хүзүү бол нэр үнэхээр сунж болт садж чинь. Оо, shift-д орол хурд яваа юм. Аа, хааш ята. Йоо, ямар юу гарах тийм бэ fuck. Яа, одоо удаашраад бараг зогсох шинэ. Аа, бараг зогслоо. Амар удаан болсон. Йоо, энэ хүзүүн бүр ямар юу гарах тийм бэ fuck. Нэг татсан мах шиг харагдаад. Би энэ ч юм уу юу чи юм. За. 3 2 1. Чаач ба. Стажак чигээр харсан сай бүр. Хаана вэ?
Төрдөг төрдөг. Төрдөг ч хаана дэг лээ? Төрдөг нөгөө. Төрдөг. Пингвиний төрдөг гэж байна. Аа, харсан шүү, харсан шүү. Би очиж байна. Очиж байна. Бүгд таач бүгд жоохон бүгшөвдөө л байна. Оо, ээ. Жоохон л юм өргөдөг болохоос би ч болон дайжиж болооч л та. За, тэгэхээр манай сүргээр ороод гарна. Oh fuck. Это гиги. За, юу ээж. Уу, би. За, welcome back. I'm back, brothers. За, би цаан дээр хүрээд. Аа, би царайлгаа. Энэ цаан царай, цаан ч гэдэг. Анаа ч царай гэж байдсан болоо. Биш, цаан нэг унж болдго юм штэ. За, цаа унаарай ой. За, наш хүрээд. Уу. Яа би өнгөрсөн 2 эпизодын турш нэр энийг л хийхийг хүсэж мөрөөдсөн. Чи ой. Ой. Чисээ яг өөдөөс аруу зогсоож жагаад нүрэл бас авчлаа те. За яах вэ? Аа красна. Цаана хамгаалаарай. Цаана. Нэ цаана гэдэг нь. Таанахдахгүй те. Яах вэ? Оо. Оо, харин бас. Ма. Яа. Йоо, яг бивэний ганс. Өөтэй хэлсэн ч болоо өөр юм би энэ дээр бууна. Аа. Ой, дахиа. Ой, дахиа гэж. Аа? Хэ? Аа, гэж жагаад дахиа болооч. Манай тэмээл унагдсан юм байна. Бусд нь унагддаг юм байна. Тийм байна. Оо, энэ бүр өгчч. Сэрэт. О сэрдэг юм байна хөөе ингэсэн чи. Би харин бүр сэрэл цааш юм болж байна. Юмнаас барьж болоод энэ байж та энэ чинь энэс барьж болж байна уу? Болдгүй юм байна. Ее. Биш. Энэ дээгүр нэг яваад байгаа юм байна штэ. Оо ингэ шатад. Оо аквал. Оо би нэг загас өрцөн. Би загасыг аквал руу гүтээ. Оо бэнт. Харин загас. Бот. Оо, аквала загас өгсөн. Эхлэн хараа. Яг ч үе. Үнд чи наа хаацчих шиг болох ээ. Зөв үү. Юуар гөхшөө. Ой, ой, аа угаасаа хурж болтгоо байна чи ой. Оо, би захиалгаансан чи тээ өөрөө тест ач үеч. Оо, энэ Ёй. Йоо, гэтээ ямар юу вэ? Арай зарч ирлээ. Ингээд нөө нэг bad guys дээр үүдэг аквалик бодвол арай өөр юм байна те. Bad guys аквалик. Харин тийм байна. Энэ загас, энэ чинээс загас. Сайн нэг хоёлыг болоод исэн загас өөр энэ ши аквалик хоол болж байгаа юм шиг. Хоёр сайн зүгээр хоёлоо загас гэж аквалик хоол болсон юм шүү. Үдээц. Аа. Зүгээр л үдээц болсон байсан юм шүү. Харин тийм үдээц зүгээр аквалик үдээц болцоо гэсэн. Аа. Биш тэгээд энэ чинь жишээ нэг ногдож тоглож болохож байгаа хэцүү юм тийм. Өндөр газрын хаанал зогсож босхог бол. Таны сайн модны арга бол болж лсэн. Тэг чи би чи би чи би яг ийшээ тийш энэ дээр тохно. Oh no. Oh no. Чанэн. Ханэн. Эй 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 наш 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 үгүй ийшээ. Ийшээ. А биш. А зү. Тэгээ ч одоо би энэ дээр тогтсон заяа. Хаан энэ дээр. Би ч энэ дээр дотор сууж болдгоо юм уу? Яа. Оо, энэс зүгтэх гэсэн чи газраас зүгдэн наачлаа. Энэ дээр заан болоод чи анааш багхгүй. Ее. За, ингээд өнөөдрийн бараг онно. Хамт туудагийн нэстэг болов. Анаас би зүгээр анааш болсон биш бараг шуу болсон юм шиг л мэдрэмж төрөд байгаа надаа. Нистэг анааш аа. Тэ өнөөдөр ч ингээд тэнгэрээр дүүллээ. За за ерөнхийдөө энэ ойр очимоос цэвэрлэе гэж бодож байна. Хог могийн түүчи. Байлнахын артаа. Энийг. Оо би малад болсон юм шиг үлчлээ шүү дээ. Оо талаваас өлтсөн юм уу DJ? Оо аа шин орцоолохоор үрж ирэх гэж байна ачлаа. Оо яа би ингээд за өнөөдрийг бараг хийчихсэн юм шиг бай.
Яг map бол сайхан харагдаж байгаа юм л та. Үш алсын харагч яг уу? Алсын харагч. За алсын харагчын дээр сууж үзье. Би чинь анаа ширнэ энэ ийш орж болт юм болов. Оо, оо. Оо, ми толгой багхгүй ч гэсэн би энэ багцсан болоор ороод ирсэн. Хаана ба? Тэнд бэлгтээ ирсэн. Where are you? Та бодвол тэр smoke grenade дээр л байгаа зү. Бэлэг тийм ээ. Аа? Бэлэг. Оо, заац. Сандал. Аа, сандал. Бэлэг аа. Оо, хайшаа. А, энэ гой санаа. Би ус руу орох болно. Ордог нас бай. Хайч уу? Энэ дээр мэрэс. Оо, би энэ газараас бариад. Оо! Нэш хойлын алсыг харах шиг сохчих гэж байна. За, би жинчээс нэг ус уугаад яа. Оо, fuck, маавс нэг дарахад юу өгд юм штт. Оо, дээрс нон. Заац нэг дэше орох үйл байла. Оо, би зэр нэрэ тэгж үтсэ, тэгж үтсэ. Оо, тэгэд дэ. Яа, намайг хамаатай. За, жишээ хат тэгж үтсэ. Тэгээд ирчих юм бай зүгээр. Арай тэгчлээ. Заан уулан болоод байсан. Энэ болох. Энэ гарч чаддгүй юм атс. Заан амир өндөр үсэртэй байна л да. Энэ чинь амх юм. Юу яа? Үсдэггүй аа. Ер нь амьдрал дээр заан үсэрдэггүй шүү дээ. Үсэрч чаддгүй ган зам. Энэ машиныг энэ тавьж яагаад. Оо за. Аа, машин дээр гарлаа. Ее, ее. Оо, баданс. Э. Аа. Үшээ. Оф, супер гэлгүй. Унаа төрлээ. Йоо, йоо. За, тэг энэ дэр. Аа. Үзэл яваа. Ши тав дах. Оо, энэ завсраараа. Нөө. Нөө. За, чи бүдүүн болохоор унах байгаа юм шээ. Анаас нь гойлог турхаа над шиг болохоор. Аа. Орохоо натчигаа. За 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 за. Йоо, би одоо энэ зоо паркны одоо юу юм ааш? Билэг тэмдэг юм ааш. Холын бараг ширтэл анаас ч өөрө өндөр дээр гарахаараа бүр гоё юм байна. Аа, яг одоо миний толгоо нэвтрээд явчихлаа. Дөрөө нөөдөс нь арах нь өчтөв ингээл. Баа. Яа, шал дург урчлаа. Олхай лээ нэрээ. Энэ яшиг л байх зүгээр. За одоо нисбэж нисгэн цаг. За 3 2 1 гэ тавьж шээ. За 3 2 хандлаа ажиллаад тавь. Зүгээр хандлаа ажиллаад тавь. За билээ. Билээ. За 3 2 1 тавила. А тавиад. Оо би завсраар орчлоо. Хүү. Уг цаа над дээр болохоор тойроо явчлаа ш нь нэг. Нэг гурав тийм үү? Шитгэр ингээ буцаад ингээ буцаад ирдэг юм чи юу гэдгэл яг тэр шиг л байсан. Оо цац. За одоо би өөрийгөө харуй. Оо би газраас барина ачлал. За яг хаах. Одоо би яг завсраад нь гарын заяа. Is this завсраад? Ее, ёо, жинхэнэ утгаараа. Ёо, биш л нэвтлээ нац. Яа. Чи хай. Хайчо. Аа би энд Кионоттай л дельфинүүдтэй л ойрхон өөлийн чимээ сонцтой байна. Оо. Оо би чээс гарч чадахгүй юм шүү дээ. За зөөлөх дүүс хоёлын энэ дэрэлж бичлэгээ дуусгая. Дельфин юм уу? Аа, энэ дрокс усан дотор өсчөөд аа өсөрч чад. Аа тийм билгэд. Алье, дэше гармаа. Үйн дотор за билгэдтэй тагс байсан юм шүү дээ. Энэ цэргийн баяраар орсон бичлэг юм жамаа. Заа маа. За билэг маа. Йоо, за баярлаа. За, мэд чи яг ингэ зогсож идэхтэй авир зүг харагдсан юм шла. Би танд дагс авчирсан маа. За за, нуух. Би яаж зүгээр тавьж болох вэ гэж бодож исэн чи чи сай дөнгөцөө над руу шилжлээ бай. Би харагдчих ин өгд. Татар цаашаа гар. Аа, нуух дараастай. За, нуух. Харж гинөө. Харж гинөө. Бахгүй. Одоо харагч гинөө. Аа, мэд чи. За зөв энэ хүрээд бичлэгээ өндөрлөе гэж бодлаа. Анаашны нэг өдөр нэг иймэрхүү байлаа. Тэгээд яг хуу анааши машин барих гэдэр нь бол сонирхолтой авч
энэ хүн зодддаг хэлбэр нь их сонио юм байна. Тэгээд ялангуяа энэ сунах нь бүр амар сонио харагдсан юм. Гэтэ бас хөөрхөн анааш бол бас хөөрхөн. Их хөөрхөн хурд юм байна. Тимээ уун чадд юм байна. Гэтэ эвгүй газараараа сууд юм байна. За тэгээд ер нь бас дарс хөөрхөн дөө. Зак тэгээд энэ талгаанд хаг өгөлцсөн бол ээлж нах. Талгаанд юу ч өглөөг цэврээрэ байгаа нь бол би. За тэгээд өнөөдрийн бичлэгийг энэ хөрөд өндөрлөе гэж бодож байгаа. Тэгээд бичлэг таалцсан бол лайк давчих дараарай. Тэгээд цааш үргэлжлүүлээд эпизодуудыг гаргах марх юм бол бас лайк дараа доор комент зэг сэтгэл үлдээгээрэй. За тэгээд ээлж нахын channel болохоор доор description зэгт байгаа бас миний title-н дээр нэрэн дээр нь дарах юм бол шууд өөрийнхөө channel руу орох болно. Тэгээд subscribe давчих дараарай. Бас мөн чи миний channel дүнгиж шинээр орж ирж байгаа. Яг одоо subscribe давчих дараа тажилтлаадаг хонхыг дараарай гэх юм бол миний дараа дараа чи шинэ бичлэг экстремуд бүгдрээ notification хэлбэрээр очих байгаа шүү. За их тиймэрхүү байна. Тэгээд дараа дараа чихэн сонирхолтой бичлэгүүдээр уулзцай. Тэж байла. Peace out.